царай болтойхон гараад ирсэн. Тэр ийм хүнтэй юу явж байна? Хүнтэй. За та бүхэндээ 4 дахь өдрийн мэндийг хүргэж байна. Манай гэр бүлийн аяллаа маань 4 дахь өдөр болж байна. Хайнаанд аялсан аяллаа маань 4 дахь өдөр. За агима бит хоёр бол яг ингээд ээлж ээлжээрээ хоолоо иддэг. Өглөөний цайгаа уудаг. Өглөөний цайгаа уухтаа яагаад ээлжээрээ явдаг вэ гэхээр манай охин маань одоо ингээд сайхан амарж ийг гэж бодоод бит хоёр хамгийн түрүүлж бассан цайгаа уучаад ирлээ. Би цайгаа уулаа. Тэгэнгүүтээ сүлд нь охиныгоо цайг нь уулахаар аваа явж байгаа байр байдал нь ч байна. За манай цонхоор бол ингэж гоё харагддаг. Хайнааны арлын маань далай маань ингэж гоё харагдаж байна. Та бүхэндээ. Тэгэд энэ өдөр бол чөлөөт өдөр байсан болохоор бид нэр энэ сайхан аяллахаа чөлөөт өдрийг зөв боловсон соёлтой өнгөрүүлэе гэж бодоод энэ чөлөөт өдрөөрөө яасан байх нь вэ? За бид өнөөдөр далаа орноо. Дараарай. Яа. Юу юм? Хүн дөрэж болохгүй шүү. Хүний шоол болохгүй шүү. Яг адилхан болдсон шүү гэдэг хэлж байна. Хоёроо. За би сая гүн далаахыг дуурайсан. Гүн далаах маань бол далаа болгон дээр очиж гоё энэ дасгалаа хийдэг. Тэгээд гүн далаахыг дөрөө дасгал хийсэн байгаа. Манай охин маань анх удаа энэ далайг харж байгаа болохоор тунчиг сонирхолтой байсан харагдаж байна. Далаа дээгүүр тэгээд янз бүрийн олон хүүхдүүд за тэгээд өгш настай улсууд наранд бие шарсан байдалтай залуучууд наранд бие шарсан байдалтайгаар ингэ байгаад харагдаж байна. Бид нэр анх удаа бас далайг харж байгаа болохоор их сонирхолтой санагдсан. Ямар энэ? Вау, ямар энэ яасан? Ямар энэ? Устад явангууд дараад явчих гээд. Яй. Яй. Нэг гүштэй. Ужангаатай эсэн дээр тавьсан юм. Манай хүн их сонирм байна. Одоо ингээ уус ирэнгүүтээс усны буцаад явангууд урагшаа унах гэдэг. Хайр гараа авч идэ. Урагшаа унах гэдэг хараарай. Манай охин бол ерөөсө далаа дээр хідэн өдөрч тоглоход одоо бараг л одоо бэлэн шахуу те далаагаас ерөөсө салахгүй байсан. За тэгсэн чинь нэг Марина гэдэг нэг эмэгтэй гарч ирнэ. За энэ Марина эмэгтэй дээр очиод одоо юу ч яриад байгаа хоорондоо мэдгүй ойлголцоолох шиг байсан. Тэгэд энэ эмэгтэй маань бол манай охиныг бараг хараад тэр хаваар ерөөсө бараг л манай одоо эмээ шиг л одоо хараад яваад байсан. За одоо болно миний. Ана ядарсан. Одоо ана ядарсан. Үгүй нөө. Одоо ээж чинь тэгээ за. Миний өрийг барилдаад чинь гадаад хүмүүс бүр гайхаа. Миний охин энэ дээр ил тоглоо.
Марина, а ее? Марина. Сархан. Как? Сархан. Сархон? Аа. Сархон? Сархон? Сархана гэдэг ш чамайг. Чамайг сархана гэж ш. Ваа. Далайн юм хэсэ ахгүй хийж хаа. Хэсэ. Ингээд Авчих нэгэ. Ямар гоё юм бэ? Далайн хэсэ байж штэ минь хаа. Од наадах чи аваа явчих шүү тавих юм бол ус нь аваа явчих шүү. Аваа явсаа тэгээд. Вээ энэ. Ийт шүү хөвтөд гэж байна шүү. Үжигаа хөтчих минь хаа. Хөтлөөрөө минь хаа. Өдөржингөө сайхан тоглож, ноцолдож энэ сайхан далайн ирэг дээр байсны эцэст оройн бид нэр хоолоо өөрсдөө идэх ёстой. За хуваарийн дагуу бол чөлөөт өдөр бол одоо хоолоо бид нэр өөрсдөө зохицуулах ёстой байгаа. Тэгээд бид нар хоол идэх явж байна. Ханаа бид аялын 4-р өдөр үү? Тий. Аялын 4-р өдөр болж тэгээд гадуур ирж байна. Өдөр жоохон унтсаа. Тэгээд энийг хараа. Энэ хэдүүд ингээд ерөөсөө Хайнаанчууд гэж. хайнаачууд энэ юугаа дагаад энэ эргээд дагаад бүгдээрээ ингээд бүжиглээд дуулаад их сайхан байна. Уутасдаг гэж энэ амьддаг хүмүүс. Яг тэгэхээр нөгөө ард нь өөрөө ясна шин шилбэртэй. Хаана нөхөө? Ваа, ирвэгийн нисээд энэ миний ах чи амар хонт штэ тэр. Хаана энэ? Тэгэхээр нөгөө урт насалж байгаагийн бас нэг шалтгаан болоод энэ орой болгон шоу уцгаадаг тий. Манай ангийнхан бас ирцэн байна. 10 ангийнхан бас ирчиж өнөрөө ингэж ирдэг учраас урт насалдаг байхаа. Амар итгэвтэй юм байна. Яа. Ингээд бид цааш явсаар нэг хоол одждаг санаатай явж байна. Яг одоо манай хайр маань чимгээ найз маань явж байна. Та бүхэн бол мэдж байгаа бид гурлахнаа яваагүй. Эрхэс найзгаа гэр бүлтэй явсан байгаа. Үжингоотойгоо, чимгээтэйгээ, эрхэстэйгээ бөөнөрөө явсан. За бид ингээд сайхан хоол олж идэхээр явж байна. Нэг худалдааны төв, Минисо, за тэгэл зөндөө олон гой бараазардыг ийм дэлгүүр рүү орж байгаа. Ороод утсан чи маш олон ийм хоолны газрууд байсан. Тэгээд алинд нь орохоо мэдгүй нилээн эргэлзэж нэг газар олсон байгаа. За юм мэддэг хүмүүс одоо гайхахгүй анхудаага сонирхож үзэж байна. надаа. Өч болохоор юм байна. Надаа. Начгүй байна. Би. Үнийг хэлж. Эйно. Энэ штэ минь энэ. Аа тагс юм тийм. Бид нар яг одоо сая баах шопинг хийгээд ийм чимдаавлаа. Энэ хараа явж исэн чинь ийм Үстэй мод юм шиг байна. Oh no thank you. Ингээд зам таарлцсан хүмүүс ингээл юм асуугаал ингэхүү тийхүү гэж. Энэ замд амар сонирхолтой заяа хүмүүс ингээд энийхээ нуруу муруу барьсан байж байгаа заяа. Нуруу мурууг нь барьж өгдөг шүү. Тэгээ цаатаараа шинээр. Би тэд хүүхдүүдтэй явж исэн болохоор ер нь нэг иймэрхүү л газраар явсан да. Хүүхдүүдгөө явж исэн эсвэл дан ганц биеэр явж исэн бол одоо сайхан залуучуудынх нь
аяллыг үзүүлсэн. За энэ бол манай Агимагийн ангийнхан бүжгэлж байна. Агимагийн ангийнхан гэдэг нь болохоор арай цоглог тий. Арай залуулаг бүжиг нь бол Агимагийн ангийнхан байгаа. Хэрвээ манай энэ саньяд ирэх юм бол юу яаж байгаа тэр хараа. Тэр хэрвээ чи бүгдээ болоод юм алтан загас юм уу судал загас хийж бодлоо гэж байна. Хоолойд чид яваад ирсэн чинь нэг юм болсон. Юу болсон бэ гэсэн чинь манай энэ өрөөний үүдэнд нэг юм дэвсгэр үлдээгээд явцсан байна. Юу болсон бэ гэсэн чинь өдөр нөгөө Марина гэд манай охинтой тоглоод байсан нэг Орос ихч байсан шүү дээ. Тэр ихч маань энэ дэвсгэрээ биднэрт үлдээсэн байна. Манай аавтаа уцаар ярьж ийсэн. Уцаар ярихдаа яасан бэ гэсэн чинь манай аавтаа орсоор ярихдаа хүүхдүүдэд хэлээд өгөөрэй. Энэ буудлын имийг хамаагүй авч гарахаар торгуулд ордон шүү. Тэрний оронд би та нарт явхаасаа өмнө энэ дэвсгэрээ үлдээнэ гэд манай охин дээр ирж уулзах гэж ийсэн юм шүү байгаа. Тэгээд дэвсгэрээ бидэнд үлдээгээд яваад өгсөн байлээ. Бидний видеог маш гоё чимж өгсөн Марина гэрчтэй маш их баярлалаа. Видеог маань үзсэн та бүхэндээ баярлалаа. Дараагийн видеогоор уулзцгаая.